чин төв заяг олохгүйгээр замхарх юм биш биз булая торохгүйгээр хөнгөн дуулах гал тэрэг байна бикэринд нүүдэлч лайон барихад хэвийн зүйлс бүхэн нэг чит заяо харахад ингийн үйлс бүхэн хэцүү заяо үнтэй мэнтэл сур сур замтав дөнгөр зүр зүр хүний хүндэл өөртөө хүндэл ганц дүрэн заяон найсын бай үр шин хүртэн лавдаё. За сайн байцгаан уу? Буудсан байна. Загсчны замнал зүгээр эхэлж байна. Season 1 episode 10. 10 удаа явцсан шүү дээ. Өнөөдөр 9 сарын 22-м. Өглөөний 11 цаг болж байна. Тэрэлжэд байна аа. Таран тийчээ тэрэлж. Гоё гоостой. Гадаа гоё нар гарсан ч амар гоё дулаахан биш үү? Янз юм байна. Хайчих жаав ээ гэхээ. Уг нь сайн нөгөө буцаад мөнгөн морьтод өнгөсөн дугаар дээр мөнгөн морьтод очиж шидэж чадаагүй. Тэрнийхээ нэг тийм дотор үлдсэн юм өө тарах гэж буцаад мөнгөн морьт явъя гэж бодоод гараад явж итэл тамирчин найз заасч юм маань холбогдоод яг одоо гараа явж байна хайчцаа гинэ. Тэгэхээр н хаашаа болчихсон чинь босго руу гой газар руу явъя гинэ. Тэнгуут нь бодож байгаад юм тэхэр шийдлээ. Босго явна. Дахиад гуравтаа явж гин. Гэхдээ мэдээж өмнө нь очиж ирснээс очиж үзээгүй өөр газар байх болов гэж бодож гин. Тэгээ ерөөхдөө сайн загасч энэ удаа дагаж явж байгаа. Тэгэхээр гой гой том том линоко да барих болов гэж бодож шөө. Одоо мундаг загасчны зөвлгөөгөр надад одоо зөндөө юмнууд хэлж өгөх баха. Флайха талаар аюу их юм сураад авъя гэж бодож гин. Таид ч бас намайг сайн загасчнтай явбал гэж зөвлөж ирсэн. Тэгээд энэ удаа зөвлгөөг нь хамтдаа хэрэгжүүлээд үзье гэж ботоод дагаж явахаар шийдчихэ байж. Тэрэлжийн эц дээр хүлээж байгаа. Кофе гоочоо тийш хөдөллөө. Хамтран ажиллагч Дүүжи Стейкхаус компанид баярлалаа. За мөн шинээр энэ дугаараас эхлэн наттай хамтарч ажиллаж байгаа аяллийн хэрэглэл тоноглолын Nature Hike брэнд орж ирсэн байгаа. Nature Hike брэндээ баярлалаа. Донейшн нэлгээдэг бүх хүмүүстээ баярлалаа. Үзэж сонирхдог бүх хүмүүстээ баярлалаа. Хүлээж үздэг болсон байна гэсэн маш олон коммент ирж байгаа. Бүгдэнд нь талархаж явдаг шүү. За тэгээ мэдээж лайк, шеэр, сабскрайб заавал дараарай. Instagram, Facebook маань follow, лайк дараарай. Сабскрайб яагаад авахгүй байгаа бэ? Сабскрайб та нар ингээд харахад ер нь зурагтаар үзээд байна те. Телевизээр үзээд байна те. Тэгэхээр хажуудаага утсаа аваад миний channel руу ороод subscribe дараа шүү заяо. Заавал subscribe дараарай. Хэдүүлээ 20,000 болцгоё. Одоо 18,000 6,700 илүү. Хавцаа явж байгаа шүү. 1,000 гаруй хүн subscribe дарчих юм бол 20,000 та боллоо. За за ингээд эхлэе. Ингээд явцгаая. Гэлс. Лаг лаг загас өрья. Өнгөрсөн муу зүйлийг гэхдээ чичээний өдөр бас бум бухай. Донейшн уншихсан чинь даарад байна. Мангар их. Мангар их унших нь. За зэр нөгөө хамрын ус авч яануу чи. Бог дөрөөч. За за ямар ч төч дэлгүүрээс юмнууд авчий дөө. За найзуудыг дараа. Их юм авах хэрэггүй болсон. Юу нэг жижигэн жижиг юм аваад яг тааруулж явах бол бай. Бахан маха бол өглөө жоохон шүл гой махац юм чи шүл бүр хийлгэл гэж үзээ л дээ тий. Айл дэлгүр дүлээ нэг ийм уутанд ингээд их жижигэн жижигэн эднээс холиод хийцнийг юм байсан хэвгүй. Тэр айгаа амар санагдсан шүү дээ. Нэгийг авал болох гэсэн. Холцоо. Өнгөрсөн хугацаанд бүх юм үрдэн болно үстэ. Өнгөрсөн хугацаанд бүх юм үрдэн зүйлсэн хугацаанд төрнөн бүгдийн гэвч хүлээсэ тань цаг ирэн гэдгийг гэвч хүлээсэ гэж цаг ирэн гэдгийг. За дэлгүүр орчлоо. Донейшн мартта дэлгүүр орцсон. Одоо гэлс донейшн уншаах вэ? Хамт явж байгаа найзууд байна. Өглөөний хоолой гэж хэлж идэх чинь загсчтай хамт очоо шүү нэрээ тий. За олон юм яриад явах шууд уншаад явчнаа. 100,000 хөөрхөн шдгэнэ.
Баярлаа. 7777. Эпизод 8 Ticket Amka-гаас гинэ. Баярлаа. 100 мянга байдрагаас амжилт. Айн болоор манай байгээд ах үү дээ. Манийд хамт дотооддөг гэсэн манай. Ах үү. Ах явуулсан байна. Баярлаа байхаа. За 10 мянга. Ойн жоохон. За яг уншиж. 10 мянга. Өгзөг өлзий бандаа гинэ. Цуг загсанд явна гэсэн яваа гэд хэл гинэ. Би одоо нэг юм дамжуулагч л олж хувирсан байгаа шөө. 55555 төгрөг. Moncap Fashion LLC гоё шүү гинэ. Moncap гэдэг нөө малгааны брэнд гэдэг чинь Монголын. Тэднийхнээс над руу явуулсан байна. Одоо энэ штэ. Энэ. Moncap. Миний малгай чи тэндээс сахиалгаар хэлсэн байхгүй. За Moncap-ийн та баярлаа. 100,000 good luck гэсэн байна. Баярлаа. 1111 төгрөг. Амжилт бро. Кэ гэсэн байна. Баярлаа. 5,005 төгрөг. 5,000. Амжилт ах. Roxy-гоос гэсэн байна. Баярлаа. 2470 төгрөг. Эндэрлээс Санчир Мада хайртай шүү гинэ. За нөгөө мичгэнүүд явж эхэлж байна. 20,000. Гэртээ суугаад үзэхэд гоё контент шүү гинэ. Баярлаа. Донэшний илгээсэнд баярлалаа. Subscribe дараарай. 2472 төгрөг 47,000. Цэцэтэй хайртай шүү. Хашаагаас хаха гэсэн байна. За энэхүү мичгэнүүд бол зөндөө цаашаа үргэлжлэнэ. 50,000. Халдсан англиэр цуг загасчлий бро гинэ. За баярлалаа. 2470 төгрөг. Модгүй байж шүү гин, моргүй байж давхих нь тэр юувэ гинэ. Бүр сагтаад чинь. За юу юм бол манайхан бичээрэй. Юу ч вэ? Охан нь. Модгүй байж шуугн, моргүй байж давхна. Тэр үвэ. За 5,000 тавка аян буу захтаа гинэ. Баярлаа. 10,000 фот клубын хэбэс амжилт гинэ. Фот клубын хэбэс амжилт гинэ. Баярлаа. За 8,888 төгрөг. Анхаагийн гэр бүлдээс гэсэн байна. Баярлаа. 20,000 мэндэ болон лагигаас тасалбар шүү бро гэсэн байна. Баярлаа. 2470 үсэнд чинь дуртай байсан шүү. Үсээ ургуулахгүй мүү гинэ. Үсээ одоо ургуулахгүй. Одоо ерөөхдөө халдсан буу зовсон. Баярлаа. 11,120 ариун баярын гэр бүлдээс гинэ. Баярлаа. 2472 төгрөг. 47,000 Япон Цукуба Можас буян билэгтэй хайртай шүү гэсэн байна. Дамжууллаа. 30,000 Angel Pro Beautiful Life гэсэн байна. Баярлаа. 5247 Love Crash Bolt Team 2K22 ихшиглэн ботгоннүүдэд 3 гинэ. Юу юм болоо энэ? Мангар олон хүний нэр шиг л харагддаг. За баярлаа. 2470 Болорт уя тайртай шүү. Дархаагаас гинэ. 5247 Бата Jumps 2-ын ticket. Баярлаа. 2247 NG тайртай бажуугаас гэнэ. Баярлаа. 2470 Одго чи мен мундаг шүү хана хэ гинэ. 3111 төгрөг. 11,000 Явуу анда хизээ уулзах юм бэ? Хүлээгээл байгаа шүү гинэ. Энэ нэг загсанд явахгүй л нөхдүүдийг л дуудаад ах шиг байна да. За 10,000 Амжилт бродо хамт сурсаар л байгаа шүү гинэ. Баярлаа. 1247 Арагчаа тантай загсцлыг хүсдэг Тэмүүгээ үүрээ гинэ. Энэ хоёр Тэмүүгээ үүр хоёрын найз Арагчаа надтай загсцлыг хүсдэг юм байна гэж ойлголоо тий. За баярлаа. 1234 оюутан дүүгийн сэтгэл шүү бро. Баярлаа. 5,000 уураг авахар шийдлээ төвшин төр гэсэн байна. Сайн байна. Баяр хүргэе. 5,555 төгрөг. 55,000 болроо тайртай шүү гэсэн байна. 101,010 төгрөг. 10,000 10. Эпизод 10 10 загас барих болтгой гэж өрөөгөөд 10 гэдгээр 101,010 төгрөг 10,000 гэлгээсэн байна. Баярлалаа. 1234 Нараа хулан Кубо амжилт гинэ. 1247 Канадад байгаа золоо найзад анраас мэндэ гэсэн байна. 12345 МС ахтай уулзна гэж байх уу гэсэн байна. Өнгөрсөн дугаар дээр бол уулзсан, бэлтгэнд л ороагүй болохоос уулзаж зөвлөгөө авсаа. За баярлаа. 5,000 мөнх батаас байнга үздэг шүү бро амжилт гэсэн байна. Баярлаа. 30,000 гоё шүү гэсэн байна. Баярлаа. 2470 Сокодо хайртай шүү хайраа. Австрали улсаас гинэ. 10,000 Золодо хайртай шүү шагаагаас гинэ. Тэсэн чи дахиад 10,000 Шагаада хайртай шүү золоогоос гинэ. Хоорондоо одоо бүр чатлаад онлаа. Би нөгөө чат уншигч шиг болчихлоо ш. За тэгээд 4,000 хасуу хүүгээс буу зах амжилт гинэ. За баярлалаа хасуу. За ингээд хөө чи кичнээ юм уншиж ба. За ингээд нийтдээ заяо. 677,945 төгрөг 75,000. Өмнөх рекорд чинь 515 хэвцээ байсан ш. Тэгсэн чинь 100 идээр ихлэх. Боё энэ баг сайн үрлээ яана. За ингээд донэшн уншлаа. Та бүгдтэй баярлалаа. Донэшн нийлгээдэг та хэдтэй баярлалаа. За баярлалаа. Одоо ер нь явъя. Welcome.
За гол дээр ирсэн. Тэрлжийн гол дээр ирсэн. Номер авдаг гинэ. Тэгэхгүй нөө гол атлах чинь. Номер авч цааш нэхгүй бол номер алддаг гинэ. Номер авлаа. Шампан, ганжа, фан, барата, такси, бас комбан. Йоо, би ингэ уснаас айд нь шти ёо. Яг дагаал яваа. Өндөр машин гэхдээ асуудалгүй байна те. Йоо, одоо дахиад нэг байгаа шти. Шир гэдэл авч дээш ёо. Айд сүйц, айд сүйц. Санал нэг байна, харин нам цагаад байна. Хөнгөн хэнэл бүксөөрөө савч аваад байна. Рагамаппинг охид парыг авч уваад байна. Өдгөн нэмэл би самураад, талураад, яг хамжаваад, хачигээд уруу татаад байна. Гэ хэдүүл өөрсөө дугуугаа шарж чадахгүй. Дугуй агарсаа. Дугуй агарсаа. За соли. Гэлс, гэлс танхаад. Байхгүй байхгүй хоом бойс дээр нэгт байна. Яна ханигуу явжсэн бол балах нэ, явгах нэ. Дугуй хаграал. За за, нөхөөс байгаа хүрээд ир гэхлээр машин дээр суугаад хасах гэж хэстэг. Би толио арчаагүй байна да. Толио арчаад нэг үцхүү. За манайхан машин хэлтгэн хүн байна уу? Хамрын сөхөд ингээд хараарай. Юу л болох ойлч юу? Аа, тэндээс ч тоос бужигнуулаад ирж гин да. Яна, яна, яна. Тэрэлч дээрээ заас барих нь тий. Такса уцуудэ таттай мөрөл. Брэда. Hey, Mr. D. Hey, what's happening, man? Нэ Брэда. Yeah, yeah. Welcome to what the town. Yeah, body gang, yeah. Хаза хүдэгээд оржи та welcome. Welcome, шүтэн хүртүү дэ welcome. За манай заасчид ядаг байхлээд шууд ингээд газраа газраа шалгаа явуудын. Шууд манийчиг буудлахгүй гэсэн шүүд. Бид 65 гараад газар очиод буучихчихсан шүү дээхгүй. Одоо ингээд мэддэг нэг газар. Оо барьцаа. Яама. Байжаа турн хөгнийг амталан. Байсигэл тарван унн хамт болон. За юу ярьж илаа? Буудлалт юм байна. Загас өрсчлэр ингээд юу ярьж байгаа мартчихсан. Буудлахгүй. Одоо ингээд шидэл шидэл явна. Тэгээд яг эцсийн за энд яг байрлалаа да гэсэн газар л буудлаа. Юу хэд ингээд анзаараад байхад орой болтол бараг ингээд явчих тим шүү дээ, тий. Машинтайгаа ингээд газараа солиол шидэл тэгээд явчих тим шиг байна. Тэгээд хон холохоор л буудлалт юм шиг шүү дээ. Миний ч очоод чийлрээ суугаалаа юу вэ дуугаа тэдгүй юм биш үү? Хараа. Йоо йоо. А shit. Йоо йоо. Бомбо кай. Брэйда. Зүндөө загас байгаа гэнэ хараач гинэ. Худлаа ирсэн байна. Би одоо хаана юм бол яа харгалж. Тэ энэ хараач шиг. Хаана яа цагаад. Хаана таагаас дараа. Тэ дараа. Одоо миний хийх зохио тохоны хийх цагаараа. Догооч ч цаанаа харахгүй байх чи. Хаана нэ а тэр догооч тэр үн. Тэ харалцаа гинэ яаж мэдээд байна. Шидэл аваа, шидэл аваа, шидэл аваа. Гэхдээ наач гайгүй л наач шүү. Кинок гинэ, кинок гинэ. Хаана нэ а энэ амар том биш үү. Оо. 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 Фух. Яа. Хичээл орыг нэг гял авсан юмс. Гял шиди да. Том том загас алдчихсан. Сандалчлаа. 30 юмс. Энд чи цугцсан байх хэвээр. Харахгүй нь харахгүй нь гэж. Харахгүй байх, харахгүй байх. Йоо, сайн маяг л дээ. Манай ханаг нь бол мангар ба шүү дээ. Шарыг уу? Энэ томыг уу? Энэ урганд уу? Яаж вэ? Хөө ямар хол явд тий. Эхлэлгийн өмнө яа нэгсэн бэ? Аа шидэж эхлэхээс өмнө гэсэн үг үү? Одоо иргэдээр ирээд гэсэн үг үү? За та. За тэгээд авчих. Нараа ингэж тухай ингэж. Сайн барь шүү. Одоо энэ сатуулны тунраагаа ингэж гаргана. Аа за. Оо одоо ингэ бөөрөг хийлгөө. Тийм байна, тийм байна. Ингээд бөөрөг хийлээд идэх хэвгүй юу? Тийм. Тийм л одоо энийг ингэ норгоод ингэ зүг юм шулуун тахталт хийчихэд ингэ зүгүүр гэсэн үг. Аа за. Энэ чи болохоор одоо нөгөөг нь ингэж байгаа байхгүй. За. Ингээ доош ингэ унаад байгаа юм аа. Тий, харин ингэ унаад байгаа. Уурын үүд юу юм яриа. За. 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 Хоо. Ихний ярьсан чи ийм дасгал юм. Одоо яг заавал зүү гараа ашиглахгүй зүгээр энийгээ цуг бай. Гэтэ чи хийхлээр амар амархан л харагдаад байна л да. Гол нь би хийхлээрэл болохгүй байгаа юм л да. Аа, эхлээд ерэн зүгээр. За. Хүлээлээ. Би
нь энэ тойрогч. Одоо би чээс яж иклээ. Тэр уурганы үлдвэр дээр ачаад жирээд ийм шидэлтэй тохиолдлоо гол. Нөгөө тохиолдол нь ингээ яга бид нар газар яаж байгаа нөгөө гинж ингээ явуулсан гол. Тэ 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 тэ. Жохон хүчээр хол явуулна гэсэн үг тийм үү? Аа. Хүчээр ч жохон өөрөх нь хүчээр тэ. Чи хамгийн ихнээ чинь яг ингээ. Яг ингээч яг ийм хүчээр тийм шидэл. Ингээ буучих штеп. Одоо буугаад энийг яаж байгаа тэгээ чи татаад ерөөсөө цаавд очиад хэвчээ одоо ороо. Одоо энэ чи ийм одоо ийм байж байгаа би хоошо татлахаар ингээ явахгүй уу? Тий, тий, тий. Яаж татах юм тэгэхээр? Ингэсэн байлаа гэж бодоход. Одоо ингээ уртний хэсэг тунарсан биз дээ. Тий. Уурын үүд очиад гэрч байгаа байхгүй энэ ресурс нийтээр ингээ тунараад татчих гэсэн. За. Ийм тунад татчих байгаа үед ингээ ингээ тэгэхээр хамхан гараад ирж. Аа. Тэгэхгүйгээр энэ чинь араа ачаал ирээгүй сул байхт нь бол явахгүй юм байна. Ямар ачаал байхгүй ч тий. Тий. Тий харин. Тэгэхээр яг ийм их юм дээр чи одоо яг энэ ирдээ гэхэд энийг ороолоо хараа энэ ороолоо уурч ачаалхад бэлэн боллоо. Хоп гараад ирхээ. Яг уцаагаад тэгээ тавиад. Аа. Жохон үүр дээрээ ачаа гэрүү. За. Нэг өсөндөө чахны систем яаж гэсэн. Аха. Тэгээ ерөнхийдөө чи салхи одоо ичээрээс чи юм уу эсвэл ийм байгаад өчлөж чи уурга юм дээр явахлаар явдгүй. Дандаа юм доогуур. Аа. За наа чи дараагийн төвчнө юм бэ? Нөгөө тийш хараад арагшаага шидэт байх. Тэгэхээр чи би яаж чаддаг? Урагшаага шидэж чадахгүй байгаа юм чи. За нөгөө жижигэн зүгүүд дотроос юм уу олохгүй. Чи палагийг одоо нэг юм жил яваад дараа жил яваад тэрний дараа жил яваад тэрний дараагийн дараа жил явж ийж. Сизон 15 дээрөө. За. Хаан. Хийчих. Уснаа сайн. Тэгээ загсаж болно гэдэг юм шүү дээ. Усмас бол хүүтэн байна тий. Одоо ингээ усан дотор зогслоор заяо. Ингээ толгоо эргэн. Энэ урсгал юм ширүү. Одоо тэнд тэр бургасны наагуур үсрээд байна гинэ. Тийшээ шидэж чинь. Нөө ялаага урсгаад дээш нь шидэл доош нь урсж чагаал аваад дахин шидэл явах юм багус тээ. Ингээ доошо буугаад л хэр угаасаа татагдаа живччихлээ тээ. Тэнгууд нь дахин шидэл. Одоо байраа солигнэ. Энэ сая юу гэсэн бэ? Бэлтгэл амт гэсэн үү? Таныг бэлтүүлсэн юм шүү. Тийм, намайг бэлтгэх гэж орсон юм. Одоо нэгдүгээр амтрыг явах юм гинэ. Аслаа хийж орсон бол одоо жинхэнэ залстагаад орчихсон дээ. Яа, энэ хитэн залстаа гэж шүү. Ийм гоё ирвэхээ хийж сурлаа аа. Гарны оролцоогоор савд савж ирвэхээ хийж сурлаа. Тийм одоо сайн. Сайн ирвэх яаж болох вэ? Тэр магаар хоолоогоос тэр хоцорч татна алдна татчих явцдаа суллаад би нэг алдаж малчихсан тэр алдах асуудлууд гарна. Оо энийг бай. Оо ахиж юм бэ. Энэ хаан юу вэ? Өдөрөө хөшт. Өдөр ороод тул тэгээд өдөрөө л хөнөөрөө уухгүй. Өдөрөө хөгөл. Тэгэл нэг хоёр гогцоо гаргачихвал тэгээд гэр гарчих байгаа. Уугна. Гэтэл би гаргаж чадахгүй байна. Ингээ сэгсрээд тахлаар яаж ийм нарийн гогцоод юм бол тээ. Гэр гараараа ч зангидчих чадхааргүй гой гогцоог хийчихэж байгаа шиг тээ. Зөө бэлтгэл ангийнх багшийн залгууд төр унсан. Төрөнд гэтээ минийх энийг татсан шүү дээ. Чаалуу хуу давара та бацада. Даду хой бачгараар ва дарада. Хамшилээ замчи минь хурд ирээгээ. Рэгэ. Замцыгэ зам нэгийг уугна рэгэ. Рэгэ. Типээ салхаас харин бүр зангираад бүр. За одоо нөгөө нэг амар сүртэй савлаа каст хийгээд байх гэсэн чинь багхгүй. Үзүүрийнх нь утсна хоорондоо хийч чадгааргүйгээр оролцсон. За энэ чи яаж идэвлээ? За толгой ирсэн. За энэ чи яаж идэвлээ? Дүб багшаа. Оо баярлалаа. Сүлжээ обсоо. Йо би ер нь юм олох тех муу юм аа. Утсан дээрээсээ ч юм болж чадахгүй. Нөгөө хоёр затургөө хоорондоо яаж холбогдгоо? Баян хийгээд байхгүй болохоор мартчих юм аа. Оо энд бичт. Оо тийм биэлгүүд ээ.
За яаж вэ? За яач вэ? За ингэ барьцгаа. Ингээд. Аа. Дөрв. Та. Дөрв. Оло. Пүү. Аа. Ух. Ух. Аро. За утна. Оо дүүч юм чинь. Албар хүчтэй шийдэж тавьж байж болно. За ингэ барьжгаад 1 2 3 10 энэ рүүгээ сүвлээ. Яа энэ ямар сатурк ингээд бас боломжтой татахгүй бол гараа нөгөө ураад тест биш байна. Энийг сонирм болох явчлаа. Тэрэм болсон. Энэ татагдахгүй баг. Энийг нь тавих юм болов. Ингээд нэг хэсэг лидерээ тасдахулчих жоо маа шал буруу. Энийг бол цэжилцээ. Энийг бол бүр дэмби хийгээс орчиход байгаа маа. Сүвэлцэн мань үзүүрийнх нь хийгээ ажиллаа. Тэгээ одоо надад ийм хоёр нэмт зангидж өгнө. Би энэ доотлогын цай дур мэдээ хийгээс өөрөө одоо энэ хэвд нь дахиад нэг салаалаад хийнэ. Тэр зангидлагыг би мэдгүй учраас найзаас асуулаа. Найз одоо хийж өгнө. Тэгээд нэмтэж үзнэ. Нэмтгэхэр бол бариад идэх байхгүй юу? Нэмэх гоё. Гэтэ яаж нэмтний бас тоглуулалт итрийг мэдгүй байгаа шүү дээ чи. Зүгээр л гой загастай газар очисон дулдаал нэмпэр өссөн болохоос шүү дээ. Тэр чинь нэмэхгүй байсан зү хоосон дэге шийдсэн бэрхэр юм бил. За тэгээд ер нь ингээл буудалж модалж цайлж майлл гэж байхгүй заа яваа л. Одоо хоёр дахь газар ирсэн дахиад цаашаа явах юм шүү тэ. Унтхийнхаа өмнө л байхсаа гом барих юм шүү. Ингээл явдığım байна да. Би тэгсэн чи эсрэгээр очихгүй та шуу бодлоо. Тэгээд идэж уугаад. Тэгэнгүүт цаасаа эргэдэхгүй байх гэж яагаад нэгэр цаасгүй газар очив. Тэгээд дэш дэш хоосон өгсөж байгаа царид исэн юм биш үү. Шалгаад явах хэрэгтэй юм байна. Манай барин үстэй. Тэр. Гэтэ минийх нимпний ураг биш. Нимпний сатур матур биш гэхдээ явах бай. Одоо ингэ ийм амар ширүүн урсгалтай байж тээ өгөө. Ялаагаар барих уу? Өх. А түрүүний шиг шидэл жоохон явуулаар аваад шидэл айгу хурдан живнэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр жоохон явуулаад аваад шидэл ингээл явах юм байна те. Усны тогтуу мохтууныг хайгаал яваад ирдэг гэсэн чи. Манайд болох тэр тогтуу мохтуу ёо саамаггүй те. Манай үзүр дэр нэг ийм цагаан улаан бөхстэй хийчихсэн зүгээр. Оо хүний хийсник шууд тасцсан буруу байна. Шууд тасцсан. Үзүүрээ байна. А. Нэг ийм хүүд гаргаад байгаа юм гэсэн. Тийм. Тохой хэрийн л юм байна тийм үү? Тий. За. Одоо ингэж гаргаж яваад. Аха. Энийг ингэж эргүүлээд. Үй яач вэ? За яах вэ? Энийг камер дээр ингэж голоор нь ингэж. За. Нэг 4-5 удаа. За. Ингэж. Ингээд энийг одоо ингээд татчихын гэсэн. За. Тэгээ ингээд татчихын. За. За энийг хараад энэ илүүг нь татчихын. За мэдээл нь 2 нийт мань өөрөө зайтай байх ёстой. Тийм. За энэ чөнес ингэж орчих. Юу бол багтаа 30 жил хийх ёстой. Аа за. 2 нийт. Оо зүгээр нэг юугаар татчихж байгаа юм шүү дээ. Тэгээ. Аа ингээд хараад ирчихэж байгаа юм. Оо би нэм залгах юм байх мэт гэж бодсооч. За ингээ. За. Наа нэмээс аван гол татчих. За. Мэсэ инд үсэн инд тийчтэй арай том байна уу? Болно уу? За энэ туурд юм гэдэг юм жижиг юм уу гэж. Өх. Туртаа. Туулаа. Тэгэхээр энэ туур болчиход юм аа. Харин тийм байна. Наа ч нэг гоё юм. Ингээд сунаад буцаад тавьчихдаг тий. Ийм хантаз их учиртай юм шүү. Тийш одоо. Хамаг юм уу дүүжилчдэг тий. Өөмрөө ногоо гэж нэг тий. Хитэн ч юу байгаа хаана нь юу ч байгаа. Энэ л ч гэсэн гоё юм шүү. Гэл тасчих юм даа. Энэ бол нэг тосны чи юу шүү, тэ? Тийм, сэргэний. Аа, ийм юм. Тэгээ одоо бас нэг сэгсэрдэг юм юм гээд байгаа, тэ? Тийм. Тэгээ энэ ингээ хийчих юм уу? За энэ удаа итер. Бүгд нөгөө нэг дасслаа. За энэ тайны. Дор дор нь усан дотроо солио солиод явахын тулд тийм дээ. Одоо энэ чи ардаа бас юм гогцоотой тэндээ нөгөө нэг сечоко хийн, тийм үү? Тэгээд энэ рингүү загсч юм бол шүү, тэ? Тийм, тэ. За энэ нэгэн таньдаг хүний бүтээл авах шиг байна. Хинийх вэ? Энэ манай хавгаа гэдэг дүүгийн ороод. Би яванда таньдаг л болох юм байна л та тий. А энэ энд ажилтдаг шүү. А энэ энд ажилтдаг гэл таньдаг л болох юм байна. Өмнөх 9 дугаараа шал өөр загасчлал болдог. Ерөөсө буудлахгүй тэгээд яваалах. Гэр загасчих гэдэг чинь ерөөсө буудлах болдог уу? Тэн тийм байна. Ерөөсө та бүгд нөгөө яам гэж ярддаг. Тэдрийг бүгдийн заавал үзээл. За. Нөгөө нэг ийм одоо чиний индикатор гэдэг чинь ийм зүйл. За. Байдаг. За ачаар. Одоо би энэ дээр чинь чамд нэг ийм. За. Уу баба. Ялаатай байна. Яа, яава. Уу.
хаддаг ялаа юм лөө, хаддаггүй ялаа юм лөө, захтнах маягтай. Сонсонгуудаа би захтнаа. Байхгүй нь. Тийм байна уу? Одоо энэ литрэ гэсэн үг үү те? Тийм, индикатор. Аа, наад чинь индикатор тийм үү? Хөнгөр орчиж байгаа юм. Аа, энэ ингээд усан дайралтгүй. Тос шиг юм байна уу? Одоо энийг хараад энэ датгуулт хөөр шиг ажиллана гэсэн. Тохир шиг ажиллах гэсэн. Тэгэл мэд чинь гэсэн үг юм уу? За болчихно уу? Тий. Нийт бас ийм ширүү урсгал мурсгал хамаагүй юу те? Яамк гэж ямар хэсгийг хилээд байгаа өгөө? Ер нь. Одоо нэг талаас цүдэж орж ирсэн хайрхтай нөгөө талдаа гүнзгий тэрийг үү? Аа ингээд чичрүүлэх юм уу? Ганц нэг чичрүүлж аваад авах юм уу? Аа эндээс нь урсгахтаа бол зүгээр л ингээд өргөөд урсгах юм байна тийм үү? Хүү ям. Ямар ширүү урсгалтай юм. Мөн үү? Ээ. А. И. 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 Ий, стаймэр ширүү урсгалтай. Арта намаа авч явах гээд байна. Таргалаа. За. Тэр амархан. Тэр шиг амархан юм байхгүй. Аймар ширүү урсгалтай юм шүү, тэ? Авч явчих гээд юу вэ? Йоо, загсаа үргэхгүй гэдэг үү? Яраамаараа бол гайгүй юу? Загас юу дүүлээ юу? Одоо тэндээ очичоод яролдоо очиж удаа бариад байхгүй шүү, хөөе. Аа, мөн үү? Ингээд оо. Энэ нөгөө нь 9 тавтай болохоор жоо дүлэн байна уу? Гайгүй. Аа, тэгэл. Тийм үү? Аа, одоо орж ирэн шүү заяа. Одоо зацгээ. Тэгээд хажууд нь тоглоо. Зүүн зүгт. Ээ. Ой. Тацсан. Гарт мэдрэгдэж байна. Ингээд сайн босгож явах юм уу? Одоо ингээд татхад нь шууд зүрд татах уу эсвэл зүгээр уурга өргөж соох уу? А. Тэрийг яг үзүүр эсгэн зүрж явуул. Ба сайн татчих юм. За. Аваа. За. Одоо тэр за жоохон уурга буулгаад. Ой. Ой татчих. Татчих. За одоо хоёулаа хөдөлгөөнгөө. Татангууд маань яах вэ? Уурга өргөх хэв ч юм уу? Шууд доох хэв ч юм уу? Ээ хоцроод байна те. А тэгтээ бас боломор шиг л байна. Уурга ч дахиад цаамаар бүр ингээд. Ээ яг болж байна. Одоо хүндрээд байна. Тэгэхээр хайргаж чинь гэсэн үг үү? Завэрсэн яа оо заа яах яах. Одоо тэгтээ нөгөө юутэйг байсан бол сая би авчиж байгаа шүү дээ. Амжиж байгаа шүү дээ. Аа. Тэгээ ер нь болдгийг бол загсандаа гараа өргөхгүй байв гэсэн. Уг нь уу? Аа заасны хайрс мэрс гинтдэг гэдэг байгаа тийм. Ер нь нэг гой хэрэгний уусад ер нь хамгийн бэст гэсэн. Аа. Тэг ингээд тоглоулнга жоохон доош уруудаад идэх юм уу тийм. Тэгээ ингэж дээрээс нь ихэл шүүж ин гэсэн үг үү? За одоо ингээд яг ингэж доттортой гэж хэлээ. Ингээд айжгүй ингээд доошлоо цаашаа ингээд уруудаад. Дагаад нэг хэсэг удаа явна гэсэн үг юм байна тийм үү? Яг сайн шиг ийм нэг мэдрэмж идэж байгаа гэж байна сая. Тий. Яг ийм дээрээс зоо хийх. Одоо нөгөө амд нь. Ааха. Фиш оон гэдэг шүү дээ. Ургал өргөн үстэй. Тий. Зүгээр жоохон ингээд юм огцом. Огцом хэрэггүй гэж байна ингээд. Тий. Тим цогцолтой цогцолж байгаа. Ага. Ингээл орчихно шүү дээ. Тий, одоо тэгээд оруулаад. Тий, одоо яг мэдрэмжтэй сайжиж байна шүү. Тэр би бол энийг ер нь л ингээл авчин заяо. Хоп. За, тэгтээ одоо 50 нь шүү дээ. Сулч л явахгүй шүү дээ. Сэртэнгүй шүү дээ. Аа. Ер нь бол доод урууд руу цуулсан байна. Аа тийм ээ, дээд урууланд орчих. Өө шууд унгаачих. Цаашаа явуулахаар ингээ гараад үзье. Өө тийм ээ. Цаашаа явуулах. Цааш нь гэдэг нь хаашаа. Аа өшөө уртаароо. Аа за за. Жохон хол яаж үзье л да. Тэгвэл ий чи илүү хэцүү штт. Нөгөө нэг хоцрох магадлал нь өсөж штт тийм үү. Тэгэхээр одоо ингэж явуулах гэсэн үг өгөө. Одоо нилээ сонгоцгоо. Индикатор их чухал юм байна. Тэгвэл мэдрэхгүй юм те. За хаана вэ? А тэр харагдаж байна. Амар хөнгөн байна. Амар хөнгөө. Тийм байна. Бүр юу гадраа мэдрээд байна. Ой. Хөө хамаагүй хурдан болж байна. Юу н хамаагүй хурдан болж байна.
гарт ирэх хурдна гэх юм уу? Тэ? Оо би юу гэж харддаггүй. Ийм жижигэн сатурк, ийм нарийнхан сатурк юм уу тэ чинийх? Минийх бол хажууд магар бүдгэн боом шүү. Шалны мод гэдэг гэвч тэ таач. Энэ бүр урт толтойр бүр ч гоё явддаг. Тэгэл мэдрэмж нь сайн юм байна тэ. А доор газар ингээд чүг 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 гэж чулуу цохиж явж байгаа нь мэдэгдэж байна. Мөн үү? А одоо одоо шүү. Ээ. Одоо чи саяных дээр ингээд буугаараа. А. Ингээд юу? Одоо энэ уу. А за. Тэ. Тэгээ буцаах юм уу? Буцаахгүй үү? Ингээд зоогоод. А. Сочок аваад орвол зүгээр гаргаал ирэхээр л. Тэг ингээд буцаал хураахгүй сайн юм даа. Харин одоо яах вэ? Нөгөө юугаар яа гэж бодлоо шүү. Оо там бурд нь хөрлөгий тавих. Олно. Тэг нөгөө нэг ийм бол яах вэ гэсэн чи зүгээр сатурк моторк ингээд бүх юм сетап өгсөрсөн байж байгаа голдор нь салгаа болоо. Яагаад ингэж төсөөлөөгүй? Ингээл аваа явчихт юм байна. Ийм амархан. За ингээ хоёрт газраас одоо явлаа. Йоо йоо. Төрөө энд ингээ загасчихад байсан бохгүй. Тэсэн чинь тэд нар ингээ бүх загцсан балбар дуусчлаа гэх юм. Жижигэн жижигэн хаалхна бол байн те. Хоёрыг барьсан штт. Одоо өөр газар хүн очиогоо газар очиг юм. Ингээ загас ингээ их бариад байгаа газар байхгүй бол багсч тем шиг те. Тэс дахин сайн байна уу? Ваа, кэпэлсэ. Бүүр орой хардаа. Бүүр орой. Гаргу олж яхад амжиж майхны байрлаа штэ. Тэгвэл бүр найз бол дагуулаа л яваад ах юм. Үгүй одоо очиж майхан саваа барил та гизиж. Ирж майхна барилаа. За тэгэхээр өнөөдрийн сонь сайхан. Босхын гүрэн дээр ирсэн хэдийн яамкууд нэгжин гэсэн зөндөө явлаа тий. Энд ч одоо манайс 3 дахь нь лөө. 3 дахь газраа ирчээд тэгээд өдөр ихтэрсэн. Тэгээд ер нь баг тэгээд ирээл ерөөсөө отгохгүй ингээл явчт юм байна. Загсчад. Тэгээд ингээл дээшээ доош өгсөөл голын наан цаана гараал. Найз намайг дагуулж гол гатлаад айж өгчихлээ. Хоёр удаа. Түрүү энгээр цаашаа гарсан шүү дөглөө. Өглөөг нь өдөр тэр доогуур дахиад гол гатлсан. Буцаж наашаа хэрэг дээр. Тэгсэн чинь ардаа иймэрхүү бүслэгийн энэ өмдөн би ведэртэй шүү дээ. Энээс жоохон доошоо усаар ингээ гарахад амар ширүүн урсгалтай авч авч гад аюу хэцүү байд юм байна. Үхтлээ айла. Амар айла. Ээ болиа буцаад гарья гэв. Йоо зүгээрээ дагаад яв гэл. Тэгээ гараалтаа гал явлаа да. Яах вэ тэгээд найзаар ихний яамк дээр ялааныхаа тасгалыг нилээц тээ. Хоёр дахь дээр нь нэг шидэж амжаагүй. Гурав дахь дээр ер нь ирээд сая бол битүү нимп. Ирээд голын нөгөө талд гарчаад жижигхэн хоёр юм хатар мат бол барьсаа. Авахгүй учраас нэг ингээд жаад ингээд тавьчихсан. А тэндээс нэг юм мэдсэн. Нэг нь тавигдахгүйсэн байхгүй юу? Тэсэн чинь дэгээ дээд урал руугаа зогччлээ тавигдтгүй. Доод урал руугаа ирүүрүүгээ зогччлээ аяг хурдан тавигддаг. Тэгээд нэрийг ингээд аваад чинь дээшгээ ингээд зогччихсан байсан. Тэгээ ингээд сугалж авч буцааж тавьсан. Найз бол тэр доороос нэг ийм линок зүв барьсан. Тэгээ бас ийм хадран барьсан. Сэрэг юм байна. Одоо хэдүүлээ чи юу нэ явах вэ? Одоо ингээд юу нэ төгхнөөд ерөөхдөө нар бууц. Одоо нэг би жоохон шидий. Чи нөгөө гоё коктейл хийж өгнө лөө. Тэгээд коктейл уу. Заяагийнхаа. Тэгээ болоо шүү дээ. Тэгээл хоол ундаа хийж идэл мэдээл тээ. Нууцс ингэ сайхан төхөнчлөө тоо. За түр завсарлаадах юм. Тэгэхээр бууцт нэг мэдээлэл байна. Юу вэ гэхээр эпизод 10 маань дүүд тавигдахгүй удаад байгаа шалтгааныг хэлгэсэн юм аа. Юу вэ гэхээр бууцыг ингээд одоо эдитэй хийгээд сонж ин. Сорж ин. Идрийг хий сурах гад. Ингээд удаад байгаа юм шүү гэдэг мэдээллийг хүргэх гэсэн юм аа. За тэгэхэд энэ бүх багаж төхөөрөмж тийм ээ. Эдит хийхэд шаардлагадах. За ингээд MacBook байна да. 27 инч дэлгэц байна. 16 терабайт хард байна. За энэ баг зэвсгээр намайг хангасан, техникээр хангасан PowerShop гэдэг дэлгүүр байна. Орой 10 цаг хүртэл ажиллаж байгаа заяо.
онцлох нь. За ингээд Wind Picture орж байгаа PowerShop компанида баярлаа. The next day. Хая, бодох юм бэ амьдралын ам чин төв заяг. Одохгүйгээр замхарх юм биш биз бүү. Өглөөний минт маргааш өглөө болсон байна. За бууз, буузын зураглаач пиксел бүлсийнхэн маань саяхан сэрсэн. Тэр хооронд бууз баахан шидсэн. Нэг линокол барьсан хардаа. Оо, аваа өргөн том баг үзтээ. Хөрхөн баг үзтээ. Та хоёрт зориулаад авцсан. Одоо би та хоёрт шарж өгье гэж бодож байна. За сэдмэр өнөө. За тэгэхээр метрэлж амжаагүй байгаа. Метрэл чи юуны төрөнд? Би одоо линок барьсан баг үзтээ. За, гинч хэдтэй юм бэ? 34-тэй линок. Ийм линок өссөн юм. Янзы 34 см. 34 см линок өрсөн. Өчигдөр юу болж өнгөрвөө? Маш их юм болсон болохоор би өөрөө бараг юм божигнаад бараг санахгүй ш. За бодъё. Аа, мөнгөмөрт явах гэж байгаа болоод найзаас үг сонсох гээд босоод ирсэн. Өчигдөр бол ерөөсөө бүр нэвтрүүлэгтээ анхаарах завгүй суралцлаа. Найз намайг дагуулаад зүгээр тийшээ гол гатлаа л явсан. Тэр дээш. Амар шүр уурсалтай. Тэгэл ингээл жидэл дагуулаад надад кастинг заалаа, нимпний талаар заалаа. Тэгэд ер нь ингээд загасчлахад тохиолдох асуудлууд, эрсдлүүд бүгдийн сайхан биер үзүүллээ дээ. Хоёр удаа гол наашлаа цаашаа гатлаа. Айж өгөх гэж ийлээ. Амар шир уурсалтай заяо. Тэнгүүд ингээд аваа явах гэж байгаа чинь. Бүслэгээр татсан. Би чи юм өмтдөө штэ. Тэнгүүд энэний жоохон доогуур байхад л гээд урсгаад аваа явах гэж байгаа юм шиг. Амар санагдсан. Би бол айсан. Би бол гол уснаас айдаг хүн. Ха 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 гээл намаа дагуулаа аваа явсан да. Нэгдүгээр тийм зүйл тохиолдсон. Гол гатлсан. Тэгээ өөрөө найз бол шууд ингэж ийлээ. Олоо ингээ харж байгаа л одоо уншин гэх юм уу те шууд хараал энэ хавир гүнзгий энэ хавир туулж болохоор гаталж болохоор хэвчээж мэдээд ихий амир ууз яаж мэддэг юм бол за энэ хавир бол иймэрхүү байгаа энэ хавир иймэрхүү байгаа гэд мэдээд гараад байна. Олныхоо тэр хар бараан цавир мавирыг нь харж байгаа. Нэгдүгürt тэрийг харлаа. Гэхдээ би бол тэрийг оролдохчгүй эвгүй. За хоёрдугарт кастинг их айтаг болгосон. А гэхдээ бас яг айтаг болгосон цаашаа би тийм ямар ч юм гой заалгасан. Тэгээ өнөө өглөө босоод нэг барьлаа. Нэг жижигхэн хадрам бас барьсан. Гэхдээ энийг бол спиннингээр туулдар шидээд исэн жижигхэн нэгтэй халбагаар барьсан. За ийм амжилттайгаар өнөөдөр ингээд загсчилж байна. Одоо ерөнхийдөө бол хоолоо хийж идчихэд тэр өчигдөр ах нарын очисон газар байгаа шүү дээ. Энэ дээшгийг хэдэн зуун метр. 354. Ах нарын очисон тэр 300 хэдэн метрийн цаана байгаа гэсэн. Нэг ийм салаага бол нийлж орж ирж байгаа хэсэг гэсэн. Тэнд линок зөндөө байна гэсэн. Зэвг. Тийш очиж шилжиж үзье. Эхлээд ямартай ч хоол дотхыг өлсөж чинь. За тэгэхээр бууз нь одоо загсаа шаарж үзье гэж бодож байна. Би ер нь ихтэй загсаа шаарж үзээгүй заяо. Бараг. Тэгээ одоо энэ линок гэдэг загсаа бараг анхуудаа ингээд харж ийн анхуудаа идэх чинь. Хайрсыг нь тэр яаж цэвэрлэх юм бэ? Амар жижигэн жижиг хайрстай байна. Яаж хайрсыг нь цэвэрлэх вэ? За тэгэл үзье л алд идэв те. За тэгээд цараа миний энэ харж байна. Би энэ гоё тавцсан дээр шаран заяо. Загсаа. Тэгэд энд нь гоё хэдүүлэн шүл хийж идэн заяа. Наттай хамтарч ажиллаж байгаа Nature Hike брендинг хамт олондоо баярлалаа. Айны хэрэгслэр намайг хангасан байгаа ийм гоё хайрцаг байна надаа. Газам үлдэдэг байна. Тоны ком байна. Бүр ийм жижигхэн хут халбаг сэрээ хүртэл байна. Айны. Йоо айны янз янз юмтай болсон. Энэ миний аюу гоё төмөр. Тэгэд өвлийн бараа нь 10 сарын ихэр ирнэ гэсэн Nature Hike брэнд юм аа. Өвлийн бараа ирэхлээр нь бууз нь өвлийн айны хэрэглүүдэд тэндэс зохицуулдаг хүлээж байна. Гой өвлийн майхан, өвлийн мишоктэй. Яа даарч шүү. Юу мишоктэй юу даарч сэрүү орцсон. Өвлийн айны хэрэглүүдэд Nature Hike-аас авна гэж бодож байна. За тэгээд ивент тэтгч Nature Hike брэндтэй баярлаа. Та бүхэн Nature Hike брэндийг брэндийн барааг үнэ сонгохыг хүсвэл UJ Arena-гийн нэг давхарт Nature Hike нэрийн дэлгүүр нь байгаа шүү. За эсвэл Nature Hike Mongolia гэдэг пэйж удаар нь ороод та бүхэн сонирхоороо ямар ч байсан миний энийг авч явах үед бол хямдралтай байсан шүү ороод та нар үзээрэй. За баярлалаа. Одоо хоолоо хий. Загсаа шаарай. Яаж одоо шаарнаа? Ямар ч баас нь гараад ирлээ. Оо баастай зөүлөө шүү дээ. Нөгөө өчигдөр найз ярьжсэн те загсчад
гол дээр очиод загас бариад ихний загсаа бариад гиц дотрын гаргадаг гэсэн тий. Тэгээд ямар өгөөш идсэн бэ нэ хараад ижил өгөөш нь шидэх юм уу? Ороод гэсэн тий. Өөрөө төдөр чи бүгд ороод юм байна. За энэ нуруу дахс нэг юм хар юм байт юм байна. Энэ юм бол цус биш үхэ нөө илэг мэлэг болов. Энэ дугаарт маань пиксел пульси хамт олон. Зураглаа чи юмгээ амарч яваа. Хоёр дүү маань яваа. За яба түүний нөхөдий. За яппе хоёр яваа. Тэгэхээр хоёр дүүдээ загас амсууллаа. Ер нь бол жижиг загас маасуудаа бол тавиад байгаа. Энэ хөөрхөн 34 см-тэй зэвгээ бол авсаа. За энэ одоо гиз дотор гэдэг нь аль нэм бол харыг гэвэл энэ бах та тийм ээ тий энэ аймар дотор юм ий онголож үзгүй. Хайхан тахи. Өө энэ хар та. Чарахаа гарч ирчихэ. Хөө ингэ дим бэ. Ингэж үздэм. Энэ хар та. Үнжи ямар ховдөг зөүлэг вэ? Дахиад идсэн бэ. Хоёр чарахаа идсэн бэ. Аа ингэж үздэм юм бэ тий. Гэхдээ энэ чинь чарахаа гарч ирэхлээр чинь а воблер шидэх юм болоо гэх юм. Нөгөө нэг юуг нь ойлгодгүй. Юу н хаана байгаа юм бол? Агуултай хэл юм бол трийг харчмаар ах юм. За болио. Иймэрхүү юм байдаг байна. За ингээд загас барь чаддггүй хүн чинь мэдээж загас цэвэрлж ч мэдэхгүй гоё. Яах вэ? Ингээд л цэвэрлэх бэйлгүүдийн сүрийлгүүл ууж хуулраад байна гэхтээ. Загас цэвэрлэхээсээ залхуурч ивэл одоо загас ч болохгүй л гүт. Яа тийм бол олж надах юм. Намар гэхтээ ууг нь гоё юм байна уу? Даахгүй асуудлаа шийдчих юм бол их гоё санагдчих намрын үйлдэл загасчлахад. Гэхдээ босог бас стил ялаатайгаа л байна л та. Босог юм ин босог илээ. Амар ялаатай юм тий. Түрүүн бид нар нөгөө нэг өглөө ингээл амар бүрхэг байна да гэж бодоод идсэн хэвхэвгүй. Тэгсэн чинь гадаа бүрхэг биш би зүгээр л ман дотор л байсан юм билий тий. Манай харилсан чинь тэнгэр бүртээгч үлгүйж тий. Тэгээд би өмнөх дугаарын дискрипшн дээр бас бичсэн байгаа та нар уншсан бол налгар намрын өдр гэдэг бол өдрийг л хэлдэм юм билий шүү манайха шүнэн нь бол амар хүүтэн шүү. Манайд явахтаа авчирсан юмнууд дэ амтлагч монтлагч тэд дэргээ орхи авчиж мартчих. Эсвэл манай гуравтаа үлдээсэн юм болоо. Тэсэн ч гэж магадгүй те. Тэгээд надад боорцог шиг загас шарж өгнө гэдэг хэлсэнтэй. Тэгээд энэ амтлагчиг аваад ирсэн. Би гоора гинэ. Тэгээд бодвол ингэж хөвөлх хөвөлгүүдэй гэж бодоод мань эдний өөртөө хийж байгаа шүү. Гоё юм чи. Аа. Оо. Асал амттай харагдчих шүү. Э? За ч одоо боорцог. Боорцог шарж гинэ. Альгуул ингэдэл юм байл л да те. Амтын одоо үзье. Энэ одоо болж байгааг нь яаж мэдвгүй? Оо нэр дэлгүүрээс зөвлөгөө өгч яхад ингэжсэн шүү дээ. Нөгөө ахын газ зогоож, ахын газ чинь хөөтөлөөр хөлдчихдэг гинэ. Энэ нь бол тийм юмд хамгаалагдсан энэ өвөл сэрүүнд ийн газыг хэрглүүл зүгээр гэсэн санал тавьжсэн. Болчих жоон тэр юм болов. Ээ аав давстал учтээ. За харагдсан л гоё үйл. Оо энэ ингээд баригдчихлаа шүү дээ. Баригдчихлаа гэдэг шиг юм болох гэдэг юм. Нэг тийм юу гэдэг вэ? Ах гэдэг үстэй. За ихнес нь гаргая. Болоод ирэхлээр ингээд үжрээд салж унаад идэх юм байна. Үжрээд ч уух втий. Би бас нэрээ ярина гэж бослоо. Холио мандангийн хотод өгөн шүү те. Бас их булхуулах дэм юм байна. Сая давсан жоохон чангацчлаа. Одоо багаар хийгээд үзье. Үлдсэн 3. Хүрхэлдэр таашаал таман суур. Үлдсэн бүр томоч нам суур. Үхсэн ч өмхөр хэрэггүй болсон. Зүгээр. Худлаа алдаагаа цайруулад. Арай идүүлчихэй. Ямар ч мэдээ тавлааш дахиж ингэж болохгүй гэдгийг. Тэ. Буудлын загасчны замнал логин ивент тэтгэгч Дүжи Стик Хаус. Заримдаа Стик Хаус гэж сонсогддог те. Энд стик жишээтэй зүгээр шарсан багталтаа. Дүжи брэндтэй баярлаа. Стик Хаус та баярлаа. За тэгэхээр коммент өгш. Ингэнэ. Ийм бичлэг дутаж байсан шүү. Зөндөө баярлаа. Би одоо 17-той. Аавтайгаа 5 настайгаас засчилж байсан гинэ. Үу ямар мундаг. Одоо би бүр хизээч гахааргүй донцсон. Тэр үед бургасанд дэгэ ороож байгаа зарцаа шиддэг байсан. Одоо бол бүрэн тоногтой болсон. Хаха гинэ. Сүүлд тэр ихийн голоос тэр ихийн гол гэж байд юм шиг үн тэ. Тэр ихийн голоос 40 см-тэй зэв барьсан гэж байна. Таныг үзэхээр өөрөө явж байгаа юм шиг байдаг шүү. Баярлалаа. Зөндөө дугаар хийгээрэй амжилт гэсэн байна. Баярлалаа. Би тэгвэл сая 34-тэй бас зүйл гэрсэн шүү. За цааш нь donation time edit одоо гой болсон байна шүү гэж байна. За яа. Хайлаж нэг доор нь гаргасан шүү дээ. Тэгхгүй бол дэлгцээ дүрн тоо болоод байсан үзэгчдийн хүсэлтэд сайн уншиж улам сайжраад байгаа шүү гинэ. Баярлалаа. Айл болго та хэдийн санал шүүмжийг тусгаж авахыг хичээдэг мөн зөвлөгөөнүүдийг ч авахыг хичээдэг шүү. Баярлалаа. За цаашаа. Бууз Про хэрлэн туул дээр сайн ажилтдаг Nimbus-ыг авахыг хүсвэл Зоригт Батар хишгэ Facebook-тэй холбогдоод хэдийг үнгүй аваарай. Ваа! Хишгэ гэдэг хүн битсэн байна.
Зоригт Баатар хишгэ гэдэг хүн. Надад өгөөж бэлгэлээ гэсэн байна. Баярлаа. Ямар гоё юм бэ. Тэгсэн чинь доор нь бас коммент хийчихсэн байсан. Мундаг ороодөг штэ гэдсэн байсан. Баярлаа. Ачиж холбогдно. Үнгүй юм нугасгүй штэ. Хаха бууд баахан техник арга дэгээ өгөөж итэргээл сүртэй сүртэй юм яриад хийгээл байх юм. Манай зураглаж зүгээр байглаараа баг үлдээсээр загас өрөөд байдаг наас гэдэг. Гүй яг дэгцээ. Туул дээр мө цаад мө зөлөгч нь, боог юм зөлөгч нь 6 загас өрч би ганцыг өрсөн. Ялчгүй те. Гэтэ би чинь муу шүү дээ зүгээр. Та эдтэйг зөвлөгөөгөө хуваалцдаг л болохоос боог нь бол надаас илүү. Харсанаага сурчт юм да зөлөгч. Гой ярддаг шүү сосоод л баймаар гинэ. Баярлаа. Миний хоолнд бас дуртай өвд юм бэ. За тэгэд Сэлэнг аймаг Түшиг сумын Гурамсан гээд газар руу яваарэ. Их гой газар байдаг шүү. Явуул заавал загасны ирэх авч яваарэ. Хилтэй ойр учраас аюулгүй байдлаа нэгт тавьж яваарэ гинэ. Баярлаа. Мэдээж нөө зөвшөөрлийн асуудлыг л одоо зохицуулж сурмаар гамдаа. За ингээд ерөнхий хэдэн коммент. Энэ нөгөө арахгүй коммент цөөхөн байсан. Нааш гарах юм өмнөх оройн оруулсан шүү. Тэгэлэр би цөөхөн комментууд байсан. Тэндээсээ гой гэсэн тавыг уншлаа. За тэгээ одоо бүгдээ цайлээ. Хоол идцгээ. Тэгээд ерөнхийдөө одоо юмнууд хараага загасчлаа. Тэг жоохон дээшээ ташаад нөгөө хийчих гэж хэцэг шиг хийсэн тий. Маш их тага. За за эргээд болцъя. Мөнөө малава. Амдэрлийн их бүлгийг үүсгэх хөл заяа. Анхаархан ч гэсэн чи бид хоёр тэг заяаж хайрлахаас уур аргаад. За сайхан цайллаа, хоол идчлээ. Тэгээд нэг өсөө майхан сав хураац. Тийм бол юу ч байхгүй. Хог байхгүй. Хог авсаа. Машин дотор байгаа. Хэсэг загасчлаах юм. Харин би хоёр байна. Малава. Бомбо асуудлууд closed-ий. Саарал жүж бүгдэ closed-ий. Заавчгүй даван дулан цаалбие. Ямк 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 гэдэг юм. Ямк гэж яг яаль хэсгийг нэлээдэг ойлгохгүй байна. Ерөөсөө нөгөө мэдж байгаа хүмүүс чинь энэ вэ шүү дээ. Энэ ингээл байж штэ гэдэг. Би ерөөсөө ойлгохгүй лээ. Яг ямар хэсгний. Сая нэг татгах шиг л болсон. Ялаа шидэт байгаа би. Гэтэ 100% итгэлтэй бол биш вэ нүс. Цаад эсгэрүүл шидмээр байна. Тэр ийм ширүүн урсж байгаа цаана нэм тогтун болж байгаа зааг баг үз. Тэр зааг руу шидэт татвал байж магадгүй. Өчигдөр нэг тиймэрхүү тогтун болон ширүүн хоёрыг яг дундуур шидэт байна лээ. Тэгэд нэг юм тогтсон хэсэг байгаа байхгүй. Би тэрлүүл хөрөгчгээл үзээд юм. Арай л дутаадах юм. Өөр ийш орчхолоор явчих гадах. Урсаа тэр хэсгээр бол ингээд гүнзгий харагдаж байгаа байхгүй. Тэр нэг өндөр иргэний доогуур. Тэгэхээр би бодлоо тэр нэг тогтсон хэсэг болон энэ ширүүн хоёрын зааг дээр л нөгөө өчигдөр найзаа хэлснээр бол загас байгаа болов уу гэж боддог. Тиймэрхүү газруудыг нэгжээдсэн. Гэтэ би бас буруу ойлгосон байж магадгүй. Надад ойлгосон тайлбарслыг нь бол бас жаг зарим нь ойлгохгүй лээ. Яагаад гэхээр нөгөө хитргийн мэрэгчлээ хүмүүс чинь миний ойлгохгүй лэр яа. Тэгэхээр нэг жоохоо асуудал үүсчихсэн. Гэтэ энэ би мэдрэхгүй л байна да. Загас татчих байгаа матчаа ихт мэдрэгдэх юм болов яах юм бол эсвэл зүгээр угаасаа загас байхгүй гэтэр үү. Өчигдөр эндээс баахан тэнаг барьсан гэсэн дээ. Нарийн гол орж иж байгаа хэсэг шүү дээ. За за боли. Боли. Яа. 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 Ийм амир ширүү. Йоо. Йоо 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 йоо. Ийм ширүү урсгалтай. Маш боломжтой голын ирэг дээр маш боломжтой байхгүй бол амир ширүү урсгалтай. Сая одоо миний баахан ийг ширүү урсгал дуугараад оо энэ дэгээг маань дэгээг маань ингээд шамбилгцсан байх ёо. Дэгээтийн цуг хазаа тавина гэж баах уу? Дэгээг нь тэгээд ингээд дахир авчихсан юм шиг авчаа ийцсэн шүү дээ. Чулуун зөгцгөлөөр тэгдэм болов. Ширүү урсгалтай гол руу орчоод ингээд кастинг хийж байгаа шүү дээ. Тэнгүү сатурка ус руу ингээд бэлдчихээд нөгөө явуулах хэмжээгээр усандаа бэлдэж авч жагаад шидэл байгаа шүү дээ. Тогтсон усан дээр болоод исэн чи ширүү усан дээр нөгөө ингээд товнорлтуулаад доогуур урсгаж байгаа сатурк маань лайн маань урсаад хитгий хүчтэй урсаад цаашаа явахгүй яг усны эсэргүүцэл татагдаад буцаад татагдаад байна. Тэх юм уу? Юу их одоо юу гэж тайлбарлах юм бэ? Би тийм юм болж байна. Тэгэнгүүт яах ёстой вэ гэдэг өчигдөр би найзаасаа асуусан чинь зүүн гараараа ингээд нөгөө нэг хүчилж тавьж яахдаа зүүн гартаа эвтэхэн хураа гэсэн сатурка. Тэгэнгүүт сая би нэг 3 хураагаад байгаа зү дээ.
гартаа татаж авчирж байгаад 3 тэр шиг тэгж хураах юм байна. Тэгэхээр их бас зү. Гэтэл тэгэхэд ямар асуудал бас дахиад үүссэн бэ гэхлээр заримд гой зөв хурааж дадлах хийх дадлагч хэстэй юм байна гэж бодлоо. Яагаад тэгэхээр эвгүй хураагаад лайн нь хоорондоо гогцоорцгоогод байна. Оролцолтоод гэх юм уу? Тим асуудал үүсдэг юм байна шүү. Тэгэхээр тим тэгж сатурка хурааж сурах хэстэй юм байна. Гэхдээ зөв хурааж сурах хэстэй юм байна. Засчны замнал season 1 episode 10-11 ингээд үгээр өндөрлж ийн босхын гүүрэн дээр ирсэн сайн мундаг загсчтай өчөөр хамт явж зөндөө юм заалгасан суралцсан маш олон мэдлэгийг хит их мэдлэг аваа зарим нь бас санахгүй байна. Гэхдээ хамгийн том зөвлөгөө нь бол ер нь яв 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 л байлээ дээ. Үр дүн 34 см линок 2-3 хайрс барьсан. За тэгээд баярлаа. Үгээр дүгс хийдөө. Одоо нар буслаа бид зам олох байгаа. Их л ивгүй ингэж явж орч тээ. Тэгэхээр иртэг нартай гэгээд байгаа дээр явъя. За тэгээд ивент итгэгч Дүүжи брэнд Steak House компанида баярлаа. Дүүжи брэндтэй баярлаа. Шөнийн цагт тэр утас шиг хэрэгтэй юм байхгүй шүү. За мэдээж ивент итгэгчээр энэ дугаараас орж ирж байгаа Nature Health брэндийн хамт олондоо баярлалаа. Nature Health Mongolia гэсэн Facebook page руу нороороо сонирхоорой. Аялын бараг тэндээс сонирхоорой. Баярлалаа. За тэгээд мэдээж donation хийгээдэг бүх хүмүүстээ баярлалаа. Та бүхэн дэлгэсэн донешнор буудсан аялынхаа зардлыг болон дандаа л зарчлалтад зарцуулдаг байх шүү. Баярлалаа. За мэдээж лайк, шеэр, сабскрайб хамгийн гол нь сабскрайб дараарай. Тэгээд таалан болгосон та бүдэд баярлалаа. Үгээр ингээд өндөрлөё. Тэг явъя. Баяртай. Гэтүүлээ суухаас цаах нар хүйе.